За сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр таны удаас одоо хэдэн настай вэ? Марафондоос ер нь хэд хичээлтэй гүйж ийн вэ? За би 61-тэй. За марафонд 22 оноос эхэлж одоо 4-5 дахь жилд орж байна. Тэгээ сайн амжилттай тулаад ирлээ. Ер нь хэдэн километрт гүйсэн бэ? 21 км. Ер нь бол оролцоод бас нэлээд олж байгаа маань ер нь бол энэ марафоны одоо онцлог юм жилийнхэн тийм онцлог ер нь хэр болж ийн гэж ер нь харж байна вэ? Ер нь тогтмол бэлтгэлтэй л байж энэ 21-ийг туулахгүй л одоо дунд нь ямар нэгэн байдлаар ингээд пауз авахд ер нь тэгээд нэг сар юм уу 14 хоног пауз авахд ер нь хүнд тулахд хүнд болно. Биш тогтмол ерөөсөө жигчрэн одоо хоолоод авсуулаа тий. Тэгээд ажлаа хажуугаар нь хийж байгаа бас тийм бас их өөртөө цаг зав гаргаж л бэлтгэл хийж ингэж туулж байгаа юм да. Таны тэр бэлтгэлийг одоо хэдэн хоногоос хийж байна? Ер нь нэг сар гарны өмнөөс бэлтгэж ирсэн. Тий. Энэ жил бас нэг бэлтгэлтэй байсан. Тэгээд аажуухан тэрэндээ жоохон дасгаж ингэж хийж байгаа л орлоо. Тэгээд бүгд бас медаль авсан юм шүү дээ. Тий. Сая нөгөө финишний медаль. За маш баярлалаа. За баярлалаа. За өдрийн мэнд хүргэе. Одоо өнөөдрөөс таны марафонд одоо хэдэн километрт оролцсон бэ? Өдрийн мэнд хүргэе. 21 км-т оролцсон. Өглөө 8:30-аас гараад сая цаг гараа яваад барианд очив. Анх удаага өмнө нь болохоор нөгөө оролцохдоо 1.5 км оролцдог байсан. Энэ жил мэргэжлийн дугуугаар бэлтгэл хийж байгаад 21 тоо явж үзсэн. Айгүй гоё байд юм байна. Тий. Ер нь бол ер нь одоо энэ марафоны бодлол ингэж зохион байгуулдаг шүү дээ. Ер нь утга учир та юу гэж боддог вэ? Энэ хүн болгонд нэг өдрийг одоо ингээд айгүй гоё болгож штэ тий. Хүмүүс ингээд спортоор хичээллэхийг уриалж байгаа. Айгүй гоё гэж бодож байна. Тэгээ энэ утгаараа жидээс ч оролцогчдын тоо айгүй их нэмэгдэж байна. Тэгээд жидээс зохион байгуулалтаас айгүй гоё болж байна. Таны бол 17 оноос хойш оролцож байгаа юм шүү дээ. Тий, ер нь бол нөгөө одоо хөгжимч хүмүүс 1.5 км гэж тэрэнд л явдаг байсан. Энэ жил бас сая Токио, Парис хоёр жилд оролцсон. Инх манда найзынхаа удирдлаганд бэлтгэл хийж хагаад 21 км-т явлаа. Айгүй гоё нэг тийм гоё мэдрэмж авт юм байна. Ийшээ явах 10 км нөгөө салхитай байсан учраас айгүй хүнд байлаа. Тэгээд буцаж явахдаа бол айгүй гоё жаргаж ирлээ. Тий, айгүй гоё байлаа. За баярлалаа. За баярлалаа. Тэгэхээр таны хувьд сая бас марафонд одоо хэдэн километрт гүйсэн бэ? Хагас марафон 21 км гэсэн. За ер нь өмнө нь бол бас марафонд гүйсэн. Ижлийн бас 5 км-т л ер нь гүйжсэн. Анхны хагас марафондоос ирлээ. Ижлийн онцлогийг бас юу гэж харж байна? Зохион байгуулалт бол гоё сайн баг шиг байна. Тэгээ устдаа зэрэг тэгээд нөгөө волонтер хүмүүс ч гэсэн айгүй гоё зохион байгуулалт болж байна. Энэ одоо энэ марафоны утга учирыг та бас ер нь юу гэж хардаг вэ? Одоо спортоор хичээлээ. Ерөөхдөө одоо ингээд ганцхан өдөр гүгээд өнгөрчдөг биш. Одоо ингээд энд гүүхийн тулд багтаа одоо сараас 3 сар зарим нь бүр бүтэн жилжингээ ингээд бэлтэж аваад ирж байгаа. Тэгээд энэ нь олонгууд эрүүл амьдралын хэм маягтай ч гэсэн шууд холбоотой гэж бодож байгаа. Таны удаас одоо бас хэд бэлтгэлээр нас хэрхэн яаж хийсэн юм бас утга учиртай байна. Би ер нь өнгөрсөн 10 сараас хойш Улаанбаатар марафонд бэлдсэн. Тэгээд сайн орж ирлээ. За баярлалаа.